Сайн байцгаана уу? Roblox татаж чаддаггүй хүмүүс татахдаа ингэж Энэ л юм лээ. Юу энэ дундаас VPN-ээр татаад хүссэнээ ингэ татаа асаа. Би бол VPN ингэж татсан мөлий. Одоо тэгээ VPN-ийг асааж аваад одоо тэгээ Roblox ингэж татаж байгаа. Татдаг гэхээр ингэ болохгүй байдаг. VPN асааж үзвэл болно юм лээ. Би яг адилхан татсан. Тэгээ та нар ингэ үзүүлээрэй. Гэхдээ одоо найз хүсвэл яваад хийвэл ингэж хайрай. Хайхдаа энэ антаг 233 гэж надад найз өсч уулаарай. Баяртай..